Яа. Өнөөдөр нэр юу ч хулгайч чадсангүй шүү. Харин тийм ээ, би уг нь ганхан устдаг да. Харин Удаа таагддаг гэж байдаг юм болов? Анд орж номон шууд юм илүү. Аа. Чи юу хараад байна? юм бодоо. За би явлаа. За. Үй, миний утас дөрөв хоёр байдаг. Удаач. Тэр мөн удаач гарал татаас. Инке маа. Өөртөө яасан муухай гэдэг юм бэ чи чад. Гаран татаасаа ч гинөө. Анхааралтай байлтаж яа. За. Өө ер нь энэ чамд байж байгаа мэ. Удаа их явж байгаад удаач хулгайчул яа. За бас зүгээр авч чаддгүй ма цаашаа хараад мдээгүй юм шиг байжээ. Йоо сайхан боллоо. Ингээ авахар их сайхан болчихдгийг. За. Өнөөдөр бас хоосонгүй. Энийг араа алтан бөгчиё. Үй, наач хөлөх юм биш үү? Тэгээ яачаа. Хөлөх гэдгийг мэдэхгүй хүмүүс хөлөхтаа зарчвал хоёулаа жинхэнэ хөлхний гарууд болдгийг байгаа юм шүү. Йоо. Өнөөдөр энэ хавийн хөгсчүүдийн тэтгэвэр бууж байгаа гэсэн. За. За яваараа. Яа. Гочи явж байна уу хөөе? Ингээ хойно боцроод алга болчихсон. Явж байна. Яа. Чи төрүүлээд явдгаараа явж бай л та эн чинь. Гочи хурдан яваач. Чи явж бай штэ. За байж бай. Хүлээж бай гам бадам минь ээ. Йоо. За энэ хоёулаа нэг жаахан хөлөө амраа. Тэгээ. Йоо. Ямар муухай ядарч байна. Өгснөө сая эндээс нэг ийм саваа оллоо. За яах гав. Хоёулаа энийг тайраад таяг хийж аваа. Ёстой сайхан зуны ёстой сайхан юм байна. Зундаа намаг шавганд одоо өвөл хоёулаа тэгэл галтаргаа уулгаанд Тий. За дэдгүр аваад сайхан байна. Гам бадам минь ээ. Сайхан байна. Дэдгүр аваад сая каасан зогсож байсан чинь санжаа над руу хараад байх юм. Одоо 70 гараад 80 хүрчээж болмоор юм зүгээр. Тэгэл нүдэ ирмэд байгаа мó, татаад байгаа мó гэж. Ингээл сажаараад ингээд өгч. Болмоор юм зүгээр. Йоо, эцэн гэж хүмүүс хараад байна гэдэг ойлгож байгаа ч юм алга зүгээр. Хүн ч нас яваад ирэхээр ямар ч контролгүй болдго юм байна уу? За Чи ийм юм ярьж байж тавг сүрэнгээ гомдоовоо. ёстой мо ханигаа өвгнийг гомдоох үедээ гомдоо гэж тавгаач харин намайг 64 онд айктар гомдоосон шүү харин. Гэртээ ирж хоноогүй 2 хонсон штэ энэ чинь. За тэр залуугийн явдал яа. Аагур чонсын одоо бодохоор бүр дургу хүрээд байдаг юм аа. Адуу малдаад яваа. Яаж мэддгийг тэгэл орж ирчээл санаа алдаад гівтэлсэн. Би ч хар цагаа үгүй буруу хараад гівтцэн зүгээр. Тэгсэн чи ар нуруунд дээр үнсээд би биржигнэ тэгэл. Уучлцоо залуу байж уучлц. Одоо бодохоор бүр дургу хүрээд байдаг юм аа. За одоо яах вэ тэгээд тэр Тэглээч гэсэн чи. Тэгтээ би тэр 2 хоногт нь зүгээр байгаагүй. Чи яаси? Дээл ойсон. Гэхдээ яавал гэж битээ нэг юмыг ингэж эротик сэдв рүү оруулж чи. Гэхдээ яавал гэжтэй. Чи тэгээд зүгээр хэлж болдгоо юм уу? Нэг сүртэй юм хийцэн юм шиг би бас зүгээр байгаагүй гэж ирээл. Тэгээд тэр дээш нь савгаад багдаад. За Тэрийг өөр хүнд өгсөө. хинд өгсөн? Зах дээр зарсан. Гэхдээ яахаар юмыг ингэж насан туршид руу оруулдаг байна нэг юм чи. Гэхдээ чи зүгээр хэлээчтэй. Би тэрийг өөр хүнд өгсөн гэж ирээл. За хизээний л ер нь би ингэж тамшаалж ярьдаг бидтэй. Ямар сайндаа залуу байхад нэг залуу замаар явж хат нь хүй залуу арт чин машин гэж над руу харж мөргүүлсэн шүү дээ өөргөө. Намайг одоо сэтгэн чинь гэж бодсон юм баг та өөр. За явъя. Манайд очиод хоёулаа нэг аяг цай хувааж уугаад сайхан нэг гангаргуу за цаачаар зэврүү өдөр зэвэн царайтай хүмүүс гараад ирүүгүй яа. Ёстой хүүтэн царайтай хүмүүс гараад ирлээ дээ. Одоо яана вэ гөгшөө гайг байгаа. Үй наадхийн хүүгийн нүд ам нь яацсан хүү вэ? Одоо өдрийн талныг нэг нүдэ ажилуулдаг юм байгаа үз. Амархан сайн байцгаана уу миний буураа нар? За сайн байна уу хүүхдүүд минь. Миний буураа нар юу хийж яваа? Одоо юу хийх вэ энэ чинь? Дэдгүрээ авчаал хоёулаа. Яан вэ? Чонод хойно гэж одоо яа? Дэдгүрээ аваагүй. Авах гад. Авчаад хайчаад сууж гин хоёулаа одоо. Хайчдаг юм байна одоо. Тэгээ байж байна. Хоёул яагаа вэ хөө минь? Яриа байна. За наатли хүүгийн хамар дээр бол миний баруун гар байна. Патгт эмээ явдлаа хвээ. Цагтаач бас дотоодын цэрэг 70 хааж байлаа хоёулаа.
Миний буураар буруу ойлгоод байна. Бид хоёр чинь тийм хүмүүс биш те. Бид хоёр чинь кадаб ороод бүжгэл чинь караоке ороод дуу чинь машин байвал барь чинь мал байвал дуу чинь дээс байвал том чинь дээс уудын байвал гус чинь гэх нь юу? Юу вэ? Чи зүйдээ ярих гэж юу өгдөг үлээ? За хөөмн айтаахан багаараа нас намтай хүмүүсийг. Зүгээр багаараа хүүхдүүд нь яах гээд байна? Айтаахан багаараа хүүхдүүд нь заяа. Зүгээр багаараа хүүхдүүд нь. Айтаахан багаараа. Гур ихэлэн ин шүү. Чи сая нэг нисэх гиснэ болчлоо. Яах. Яшиг буух талбай олдохгүй гэзүүдэн зүгээр. Эмээ. Нэг юм алтан бүгж байгаад байгаа байхгүй юу? Сая 250,000 гэдэг. Бид хоёр шууд 250,000 өглөө. Одоо энэ үү? Тий. Мөн үү? Энэ 250 өгчих юм уу? Тий, сая төгрөг татаад өглөө шууд. Төгсдөө авчдаг юм уу? Чамайг авъя гэж бодгоос өмнө би бодсон байсан. Вэ, би бүр наашаа ирж явахтаа бодож ийсэн. Би өнөө өглөөний хатууи давхантайгаа зүүдлээд сэрсэн. За чи яв. Энэ мөн үү? Мөн. За хүүхэд авлаа шүү 250,000 гэсэн үү? За тэтгэврээ тэр чигээр нь өглөө шүү хүмүүн мэдв үү? За минийхөө алгаад тосоо та минийхөө. Ингэж яваа сурцсан юм аа эмээ. Тэрэнд гарчуулах юм уу? Ямар муухай юм бэ ч одоо. Монгол хүн байж. Гарчуулах уу? Энэ одоо ямар автомат тоглоом биш дээ энэ одоо. За баярлалаа хүмүүн. За асуугчдаа буян болог. Минийхөө. Энэ одоо ямар учиртай бүгж болоод ийм хямд бай. Нин үгүй ихэд тууцсан шүү. Бодгоомжтой байгаарай. Ноо худгаа юм уу? Яа бацар байна тэгнэ. Наад хоёр чи тэгнэ. Одоо яах вэ хөгшөө? Цаад хоёр чи хоёулаа заагадаггүй. Дөрөө хөвлөгөө зүсээ хөвлөгөө явъя. Яваарай. За бодоо. За өвгөндөө нэг гац бүгжтэй болоод авлаа. Гартан гялтах юм байхгүй байсан. Дөө чаавас нэг одоо нэг бүгжтэй болоо. Яаж өгөх вэ өвгөндөө? Нэрээ нэг гоё л өгчмөр ахаа өвгөнд. Сайхан идэх ч одоо. За ингийн мэдүү. Би энэ хаалганы ард нуугдаж байгаад хавг дөрөнгө ороод ирэхээр нь би боогоод унгая. За тэгээд ухаан алдаа цэрэгтэн чи маа бүгж гэвэл ямар вэ? сэрхгүй бол яах юм бэ чи? Нэрээ тий. Яста нэг бүгжний хайрц нэгсэн биш юм өвгний галтай хайрцгийг нээчихгүй дээ базар байна. Юу хөө? Энди өндөр байшгийн оройдроос төмөр уцтаатаа гэрийнхээ цонхоор оруулчих. Тэгээд тэр төмөр уцнаасаа би бариад бүгжээ урдаа бариад гулгаад ороод ирээ. Хөгшөө гэж гулгаад ороод ирээ. За яах вэ? Чи ямар эмгийн шулбас байгаа биш. Та бас нэрээ тийм унан айгуу бол за яшиг бидний үеийнхэн зүгээр өгцөн дээр. Юу хүүд одоо цаадах чинь ирж явах шиг байна. Ирж байна одоо яа. Тэтгэврийн мөнгө аваад ирэх гэчээд ямар их удаад юм бэ чи ч одоо. За сайн уу гам баттан байна. Сайн. Чи дэлгүүр орж юм авсан юм уу? Авсан. Гэхдээ намайг чи байжээгээл гидсэн маа сойгоод дэлгүүрээс юм аавна гэж алга болчих юм байна. Энэ хоёрын хооронд кекс бэлөө идэхгүй. Кекс бялуу биш ээ надаа доторх юм. Амандчгүй хамарчгүй юм болж ирчихэл тэгэл тэрийгэл идүүлэх гээд уулах гал байдیں۔ Юу вэ? Наатга. Хушаа ингэ гэж. Яан вэ хой? Гүйлүү. Яста тургал дуудаач. Яста жимс байсан юм. Юу яста чи бүгж байсан. Тургал. Ямар мэдрэлээ алдсан хүн байгаа шиг. Хүн цаашлуулаад энэ нэг юм зүгээр. Юу болоод бүгж болчихвоо хой. Чамд авсан юм аа, чамд авсан. Танай хөгшин чамд ч их үнэтэй авлаа да. Чамд бас их сайн юм аа. За илүү үглээд бай гам бадам байна аа. Орой яваад очие. За баяртай. Баяртай. Ой хөгшөө. Энэ дунд тор унтл яг таа. Чамд авсан юм аа, чамд авсан. Одоо яах вэ? Өнөө орой тэр хурим найранд явтанаад бүгжөө зүгээд яв. Яадны хоёр хөгшин хүүхдүүдийнхээ буйныг хидэлж байгаа юм байгаа үз. Наад бүгжин дээр хүмүүсийн анхаарлыг тат. Бүгжтэй хуруугараад яриад бай. Хүүгээ тэр салаад аваад өгөө хүүгээ. Тэр салаад ажилтхан жимсэн чиргүй энэ салаатыг аваад өгөө хүүгээ. Энэ хүүхд бай таньдгүй. Би миний оюун санаа бүр фак юулчаа гэдэг. Энэ хуруугараад яриад бай. Хүмүүс бүгж рүү чи шууд харна мэдв. За цаагаа хурдлаа чи. За тэгээ. Эд дээрээ гайхуулсан хүнчтэй ярина. Них өөдтэй хүмүүнүүдээ. Харин санжаад нэг гайхуулчихад зүгээр байх та. За санжаа би ах уу гараа дээр нь тавих ба. Чи ах уу би гараа тосох уу? Мөн санжаагийн нүдэн бүлтрэх үедээ хөрх. Өнөөдөр дэлгүүрт орчих юм уу? Эмгэнийхээ хэлгээр ингэ зогсчихвол зүгээр юм уу? За шинэ ороо ирсэн үү хөөе? Тэр ямар үнэтэй? Тэр адилхан үнэтэй юу? Тэрийг ах уу? Энийг ах уу? Боди. Фото тахтач ах үү?
Аава ээж энэ хаалга үүд мүдэ хаахаж яадаг юм бэ? Маш өндөрч. Маш өндөрч. Чи ер нь энэ гэрт 7 хоногт хэдэн удаа орж ирж байгаа? Ганцхан удаа орж ирж байна. Энэ гэрт нэг л хүн бүгд юм хийгээд байна. Нэг ороод ирэхэд чинь унаад үргэлжлэн байх үү те? Одоо амьд цэвэнд нь сайн харж ав. Гар хуруугийн тултгаа сайн харж авчих. Та ч одоо яач байгаа юм бэ? Энэ ч бүр тоож харж байгаа ч юм алах. Вэ наав нь одоо төлөө мод хагалахтаа энэ гар хуруугаа цавчаад байдаг боллоо. Бүр манийцсан бэ штэ. Өө энэ ер нь юу болоод ирсэн юм бэ хой? Хүүш яава. На гарандаа юу зүтсэн юм бэ? Одоо харж байгаа мó. Тийм. Аль түрүүнээс хойш харуулах гал урд тур хойгуур чинь ингэж ахад та. Ичи чинь сайн явчихсан юм аа хөө. Овоо үнтэй юм харж ах чинь. За тийм бах бай. Ган бадам энэ хоёр явж байгаа л бодвол шинжиж л авсан. Юу яава? И чи дуураймсан нь штэ. Хөлгөн байна аава. Жинхэнэ алт юм шүү. Биш ээ. Чи мэдж байгаа юм уу? Мэдлгүй яа дээ насаараа ламбард ажиллаулаа. Энийгээс нэг мэдх юм бахаа. Салгалсан ухаа. Энэ ер нь хамар тэтгэврийн мөнгө өрөө хийсэн юм шиг байгаа даа. За аав, надад жинхэнэ ойрог алтан бөгж байгаа заяа. Би авчирч тань тарцуулж харуулъя заа юу. За тэг хой. Энэ хоёр нийлэхээр ер нь нэг бүтэлтэй байхгүй шүү. Байн бадмаа юу? За хой, та хоёрын сая авчираад гайхуулаад байсан алтан бөгж чинь дуурай юм л гэж байна. Мэдлгүй яах юм бэ? Манай охин чинь насаараа ламбард ажилласан хүн. Тийм сүрх юм бол чи өөрөө худалдаад авах нь яасан юм? Юм бол манай хөгшинтүүд айр тавьшилж байдаг чи ер нь. Одоо тэгээ буцаагаад өгвөл тэр хоёр хүнээ таних юм уу? Бүтэлгүй ч улсууд олдоо. За аав минь, жинхэнэ ойрог алтан бөгж гэдэг чинь энэ байна. Хүүх. За энэ ч хөө ижиж ч байтугай бийж хараад ялгахааргүй юм байна. Чи яаж ялгаад байдаг вэ? Аль нь жинхэнэ? За энэ нь байна да аав минь. Аль нь? За энэ нь байна ааваа. За ээж солигдуулсан энэ гэж хэлээд яах юм? Би ээжийн сэтгэлийг бодоод наад бүгжи чинь танд бэлгэлчихье. Баярлалаа минь эх. За муу ижээг чинь барьж байгаа балбчт юм уу л гэж бодчихлаа. За надад хулхийг чи би аваачаад хайчихгүй л ээж харчин. Та бүр дэвслээд хаяараа хой. За. Хүмүүс олчоод би энийгээ хуураад байх вэ? Хүн амтаа олохооргүй газар хаяараа. Гөгшөө. Ой, Цайгаа уу гөгшөө минь. за. Наад бүгжөө наана орхоо нэг ирээд аяг цай уугаадах чи. Та тэрүүд бид чи гэцүүдлээ тарих толгой чи өвдлөө. Тэг яа чамаар зүгэлгүүлийн хөгшөө. За миний хань. Яану. Вэ нэг гамбатмас ганц нэг бодсон шүү. Асуугаад багт мөн өдгөөд үсэн. Энийг наваач зархаас. Хөгшөө. За чамд бас баярлж байна хөө. Гэхдээ нэрээ энэ гар хуруунд гялтаах юм байх чинь бас их зүгээр юм байна хой. Өнөөдөр тэр нэг найр хормон зүүгээд очие. Гэхдээ юугүй хой чиний хэлдгээр учиргүй хүн амтанд гайхуулаад байх нь юу байх вэ хөө? Яану. Хаагур яваад байгаа байх. Наад явж байна. Нөгөө бүгдний асуудлаар л явж байхгүй юу даа. Одоо тийм болчихсон зүүгээд хээ. Юу зүүгээд. Юуроосоо хэрэггүй тэр чинь худлаа бүгж байсан байна. Юу хүү зүгээр. Нөгөө гэж яг нөгөө гудамдаа очсон. Бас нэг хоёр нүднүүд хоёр юм байна. Тэр хамсаатнууд нөхөө. Тэгээ тэд нарт сая үнээр нөхчлөө зүгээр. Чи хош. Удаацалтаа. Чи. Энэ дээрээс бүгж авчаа зарчиж байгаа юм уу? Тэглээ. Салгалсан ухаа минь эн чинь жинхэнэ алтан бүгж байсан юм. Өөрхий идэгцэн л ямар миний муухай нөр. Чи хөө. Эн чинь жинхэнэ бүгж охин түрүү авчираа чамд бити хэлээрээ гээд энд надад өгөөд хуурам чинь хаях гад аваад гарсан. Охин ирсэн юм уу? Тийхгүй яах юм бэ? Тэр цай бодхоор охин ороод ирсэн юм уу? Тийм ээ. Чи надаас асуу. Яан вэ? За баларсаа. Чиний өгсөн бүгжийг чинь авч яваад баллаа ичжээ. Үгүй дээ аав минь та одоо хулхийг авч үлдээд надад оргийн нөгөө явуулсан байх юм. Оргин уу? Тийм ээ та андуураад өгөө явуулсан. Алуулах чинь штэ. Хүлээ юу? Маа. Чи надад баярлж яв. Ямар азар харин оргийн андуураад энэ охинтой өгч гаргасан юм. Чи харин баярл. 250 мянган ашигтай ажиллачаад байна. Юу ашиг? Тэтгэвртэй бүгжтэй. Би та яагаад гадуур хөл бүгд дараа яваад байгаа юм бэ? Хэлцээр оч байцаар төгнөө та юу? Гөгшөө даалтан даваарай. Хой, манай хөгш буруугүй. Би учрыг хэлье хой.